За, нийгмийн эрүүл мэндийн асуудлаар салбарын сайтад асуулга тавьж өнөөдөр тодорхой хэмжээнд 7 гишүүд асуулт тавьж энэ эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийн салбарын үндсэн чиг үүрэг болсон нийгмийн эрүүл мэндийг сайжруулахад ямар үр дүнтэй ажлууд хийгдэж байгаа, ямар хуу янцтай явж байгаа гэдэг дээр бас нэлээд сайн мэдээлэл одоо авсан болов уу, дүр зураг харагдаж байгаа болов уу гэж бодчих. Өнөөдөр нийгмийн эрүүл мэнд, нийтийн эрүүл мэнд гэдэг үг нь хүртэл зөрчилдөөнтэй. Орчуулахдаа хоёр өөр янзаар явцсан. Хуулиндаа болохоор нийгмийн эрүүл мэнд гэж явдаг. Энэ хаанаас public health гэхээр нийтийн эрүүл мэнд гэдэг ингээд хоёр янзаар өөрчлөлт ингээд явцсан. Энэ асуудлаа хүртэл та бүхэн мэдгэцлээд өгөөч ээ. Өнөөдөр Монгол улсын хөдөлмөрийн насны хүн амын нас баралтын 77% буюу хавдраар нас орж байгаа, халдварт бус өвчнөр нас орж байгаа нийт 10 хүний 8-ыг нь бид нар аврах боломжтой, амь насыг нь аврах боломжтой, урьдчилан сэргийлэх боломжтой байгаа. Дахин хэле. Нас барж байгаа 10 хүн дутмын 8-ыг нь бид нар амьд сэрүүн байлгах боломжтой байгаад байна. Сүүлийн 20 жилд хавдраас шалтгаалсан нас баралт тасралтгүй өссөөр өнөөдөр бид нар дэлхийд хавдраараа 2-р байранд эрэмблэгдэж байгаа. Бид ковидын үед Монгол улсын засгийн газар бас тодорхой үр дүнтэй сайн ажиллаж бусад улс орнтой харьцуулахад бид нар арай бага. Монгол улсын хэмжээнд 2000 гаруй хүнээ бид нар энэ дэлхийн нийтийн цар тахалд бид нар алдсан. А гэтэл жил болгон бид нар 4000-аас бараг 5000 шахуу хүнийг энэ хавдрын өвчлөөр нас алдж байна. Жишээлбэл 21 онд бид 4251 хүнээ алдсан. Энийг энэ тоог харах юм бол бүтэн нэгээс хоёр сумын хүн амтаа тэнцэх ийм одоо хүмүүсээ бид хавдраар алдаж явуулж байна. Энэ санаа зовох асуудал биш гэж үү? Санаа зовхгүй байх асуудал юм уу? Халдвар тус өвчлөгийг үүсгэж байгаа хамгийн том хүчин зүйл нь одоо тархалт гэдгийг та бүхэн өөрсдөө тайлан дээрээ дурдчих. Монгол улсын нийт бүс нутгийн төвшөнд илүүдэлж юм ба тархалтын дархалт насанд хүрсэн 2 хүн дутмын 1, 3 хүүхэд дутмын 1 нь илүүдэлжийн тархалттай байгаа нь өнөөдөр гамшигын хэмжээнд төрж нийгмийн эрүүл мэндэд тулгарч болзошгүй хамгийн том эрсдэл болоод байна. Монгол улсын хөдөлмөрийн чадвартай хүн амын 55% нь илүүдэлжинтэй байгаа. Эдгээрийн 19% нь бүр тархалт гэдэг өвчний онштой байгаа. Тэгээ ийм байхад бид нар яаж хүн амынхаа дундаж наслалтыг яаж нэмэгдүүлэх юм бэ? Ялангуяа бид нар ирчүүдээ, эргэжтэйчүүдээ хаан дундаж наслалтыг өсгөж амьдралын чанарыг яаж одоо сайжруулах юм бэ гэдэг асуудал өнөөдөр хамгийн гол чухал асуудал болоод байна. Өнөөдөр айл болгонд магадгүй нэг хавдартай хүн хамаатан сад найз нөхдийн дунд хавдартай хүмүүс байна. Ард иргэд туйлдж байна. Ийм бахад бид нар өвчлөлийг архагчсан хожуу үед нь өртөг өндөртө оншлоод эмчлээд үүнд эрүүл мэндийн салбарын төсвийн 70 гаруй хувийг зарцуулж байгаа нь бид урвуу тогтолцоотой яваад байгаа гэдгийг ингээ харуулад байна. Өнөөдрийн манай эрүүл мэндийн тогтолцоо нь урьдчилан сэргийлэх биш, өвдсөн хойно эмчилдэг ийм урвуу тогтолцоотой байгаад байна. Үүнд улс хамаг төсвөө барж байна, хамаг хүчээ барж байна. Эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагчид хүчээ барж байна. Хүмүүс өөрсдийнхөө амь насыг алдж байна. Тэгээд бид өвдсөн хойно нь биш, өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлнэ гэд мэдээд байгаа мөртлөө энэ ажил дээр өнөөдөр харамсалтай нь төдийлөн үр дүн гарахгүй байгаа. Хэрвээ бид нийгмийн эрүүл мэндээ сайжруулах энэ хоёр чи үндсэн чиг үүргийнхаа нэгийг нь илүү үр дүнтэй болгож энэ салбарт юм реформ хийж чадах юм бол өнөөдөр Монголын эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч ажилтнуудын маань ачаалал буурч тэд нар маань арай илүү нөхцөлд одоо ажиллах ийм боломж бүрдэнэ. Монгол улсын 21-25 оны хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд халдварт болон халдварт бос өвчнөөс сэргийлэх, хянах, илрүүлэх тогтолцоог үндэсний төвшөнд шинжлэн нийгмийн эрүүл мэндийн онцгой байдлын бэлэн байдал хариу арга хэмжээний тогтолцоог бэхжүүлнэ гэж заасан. Уг арга хэмжээний хэрэгжилтийг 21 онд та бүхэн маань өөрсдийнхөө ажлыг 100% гээд үнэлээд ороод ирсэн. Энэ ажилд 18.6 тэрбум төгрөг зарцуулагдсан байна. Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлж иргэн
За, асуулга тавьсан гишүүний юу минутыг нэмж өгье. Минут хэрэгтэй болоо. Үзлэг онцлогоонд хамрагдах, эрүүл идэвхтэй амьдралын хэм маягийг төлөвшүүлэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж Монгол улсын засгийн газар зорж байгаа боловч 21 оны байдлаар энэ одоо ажлыг 70%-тай үр дүнд хүрсэн гэд та бүхэн манд тодорхойлцсон байгаа. Гэтэл энэ амьдрал дээр хэрэгжиж чинь үнэхээр 70%-тай хэрэгжсэн юм уу гэдэг асуудал чинь өнөөдөр эргэлзээтэй байгаад байна. Халдварт бус өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд та бүхний байгуулсан дэмжих төв, салбарын бодлого нь хүн амын дунд хоол, шимт хижээлийн боловсрол олгож, амьдралын зөв зан үйлийг төлөвшүүлэх нь хамгийн өртөг багтай үр дүнтэй арга юм а гэдгийг та бүхэн бид нар бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр эрүүл байхын тулд зарцуулж байгаа нэг төгрөг өвчтөе болсон хойноо зарцуулж байгаа 20 төгрөгтөө тэнцэнэ гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тодорхойлцсон байна. Амьдралын хэм маягаа өөрчилж, зохистой хооллож, биеийн жингээ тогтмол хэмжээнд байлгах нь зүрх суцны өвчлөл нас баралтын 80%, за жихрийн шижинг 90% хүртэл бууруулах боломжтойг эрдэмтэд яриад хилээ тогтоочод байна. За зохистой хооллоод биеийн жингээ хэвийн хэмжээнд барьж амьдралынхаа туршид идэвхтэй хөдөлгөөнийг эрхэмлэх юм бол хорт хавдрын тохиолдлыг 30%-аар бууруулж болно гэдгийг бас тогтоочод байна. Тэгээ бид хамгаалж чадах, урьдчилан сэргийлж болох энэ одоо өвчлөл рүү анхаарч өвчлөсний дараа биш өвдөхөөс өмнө хамгаалж чаддаг ийм эрүүл мэндийн тогтолцоог Монгол улсад хэрэгжүүлмээр байна. За сүүлийн жилүүдэд Монголын иргэд спортоор хичээлж байгаа, мөн одоо nutrition буюу одоо шимт хичээлтэй хоолыг эрхэмлж байгаа, спортоор хичээлж байгаа, иргэд маань өөрөөр хэлбэл одоо хичээж эхэлж байгаа ийм сайхан үр дүн бол харагдчихэйн. А энд юу дутагдаад байна гэхэлэр салбарын үр дүнтэй менежмент дутагдаад байна. Та бүхний манлайлал дутагдаад байна. Тийм учраас энэ дээрээ өөрчлөлт шинжилт хийгээд өгөөч. Монгол хүний монгол хүн, Монгол улсын хамгийн үн цэнтэй үнэт баялаг юм болвол Монгол улс цаашдаа хүчрхэг үндэстэн болж үнэхээр одоо тогтохын тулд өнөөдөр Монгол иргэн маань эрүүл байх хэрэгтэй байгаа тийм. Тийм учраас энэ Монгол улсын үндсэн чиглэлд зорж байгаа энэ зорилт, Монгол улсын энэ засгийн газрын зорьсон зорилт хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг 2022 онд эрүүл мэндийн салбар үр дүнтэй хэрэгжүүлж, иргэдэд эрүүл мэндийн боловсролыг олгож, иргэдийг зөв зохистой хоол, зөв зохистой амьдралын хэм маяг руу та бүхэн маань одоо чиглүүлэх энэ үндсэн үүргээ хэрэгжүүлээч ээ, манлайлж ажиллаач ээ, эрүүл мэндийн салбарт реформ шинжилэл хийгээч ээ, хүмүүсээ энэ цаг бусаар амь насаа алдж байгаа энэ аюулаас та бүхэн авраач ээ, хамгаалаач ээ гэдгийг өнөөдөр та бүхэнд онцлон анхааруулахыг хүсэж байна. Тэгээ 22 оны энэ төсвийг бид нар бас дахиад л эрүүл мэндийн одоо салбарын төсвийг бид нар хангалттай баталж өгсөн. Энэ одоо төсвийг үр дүнтэй зарцуулж, өөрсдийнхөө одоо эрхэлсэн ажилд хариуцлагатай хандаж, иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахад чин сэтгэлээсээ та бүхнийг үр дүнтэй ажилласаа гэж хүсэж байна. Маш их баярлалаа. За баярлалаа. Улсын хурлын гишүүн Болж Нэмэн Баяр Сайхнаас